Явд анх энэ нэс л ихэлсэн. Гэвгү энэ нэс гэжтэй бит хоёроос хоёул гарсан. Өнөөдөр 8-р сарын 28. Хорвоод мэндлээд би яг 30 жил болж байна. Энэ хугацаанд надад нэг л сайн найз байсан. Энэ найзтайгаа би анх яаж танилцсанаа юур сандгүй. Яагаад гэвэл бид их жаахан байсан л да. Бид хоёр тэтэрлэгт хамт таан хүмүүжиж, сургуульд хамт таан сурч, эх орныхоо торгон хөлийч хамт таа манж байсан. Одоо ч гэсэн бид хамт таал байна. Харин энэ зургийн эзэн намайг маш их гомдоосон учраас би өчн ухаанаан алдтал ууж Одооч хүртэл ухаан ороогүй л байна. Гэнэ. Байн. Энэ ахлах чагнагийн гэрээ утсан мөн үү? 10 цагаас та тангаргийн баяр дээр хөвжм тоглох ёстой. Бүр болчихсон уу тэгэл? Үгүй дарга. Би одоо яг ажил руугаа орж явна дарга. Би танаа гэрлүү залгасан юмсан. Нэрд нь шүү дээ. Би одоо яг гэрээсээ гарлаа. Хэрэггүй үсттэй хүмүүс. Унтарч амар. Гэ дарга, байна уу? Байна уу? Байна уу? Чагна, чи бид хоёр томолчлоо. Юу яа, чи чи яач вэ? Оо, хинтэй нарга вэ? Бацаара. Төрсөн өдрөө уфтаа юу? Маржингоо надаас салсаа. Чамшиг гуйлын өгчөв тэмсэн гуйлах чинтэ хин суудэ. Надаас хол бай за. За, тэр одоо юу вэ? Миний найз чинь дэлхийн хэмжээний хөвгөлч юм аахгүй юу? Юунд мухтардыг халагцаах. Юу? Яагаад? Энэ нөхрөөс болоод
Нүү хүүхэж томлох мөрөөр танилцахгүй. За за. Тэр яах вэ гэж. Хоёулаа томорсон. Юу яриад байгаа. Аавын үлдээс хідэн мал байсан шүү дээ. Тэр чинь энэ өвлийн зуднаар өхөд дууссан юм шүү. Мал нь дуусан дууссан л та. Гэхдээ өвлжөөнийх нь газар байсан байхгүй юу? Газар доороос нь алт гарсан. Бороо өнгөрний алтыг бөөнөр нь олоод танаа өвлжөөнд орболцсон байна уу тийм? Үгүй ээ, байгалийн алтаа. Хөөе. Тэгсэн чинь гадны компани уухын гинэ. Тэгэхээр нь би очиод энэ бол миний аавын гал голомт эцэг өвгдийн минь үлдээсэн газар. Би энэс өөр газар амьдрах шатахгүй. Ойлал дайс. Тэгсэн чи юу гэж? Тэгсэн чи надад 300 мянган доллар өгнө гэсэн. Доллар? Тий. 300 мянган доллар чи нэрээ яриад байна уу? Нэри. Доллар гэдгийг мэдгүй. Чи тэр таны биш нэг айдаг. 1250 Би баяжлаа бол чи баяжлаа л гэсэн үг шүү дээ. Ингээд чи бит хоёрын яваачгийн амьдрал эхэллээ шүү дээ. Нэг асуудал байна. Ямар? Энэ мөнгийг миний мөнгө гэж хүмүүс тэмдэгдэж болохгүй байхгүй. Яагаад вэ? Гур яах вэ? Чи найзгаа мэдчихэж байгаа шүү дээ. Яараасаа ямар нэг татлаа тутлаа дээ блээд. За айгуул нэг салсан ихнэр энэ мөнгөний чинь талын амна. Тэгээ одоо яа. Оо шингэн. Энэ мөнгөийг чиний мөнгө гэж хүмүүст ойлгуулъя. Миний мөнгө үү? Гүй тэгээ л та. Яаж юм дэрий? Гүй яах вэ? Чи баяжсан баян хүн. Харин хөшигний ард байц нь байдаг уу? Тохирох уу? Батгал юм. За зүйтэй. За найз минь өнөөдөр чиний төрсөн өдрийг тэмдэглэнэ. Энд тэмдэглэх юм. Гүй. Гарай. Гараа тарайчих юм. Мөнгө төрөхч байхгүй. За, тэрэн санаа зоодох тийм. Мөн найз чинь бас нэг жижигхэн бизнесмен хүн шүү, а? Санаа зоох зүйл юу вэ? Тэгэд чи рекламаас мөнгөтэй болчихно. Жи бит хоёр чинь сайтны төрсөн өдөр. Сайтны төрсөн өдөр ямар байх юм бэ? Дээ. Мөнгө хамгийн түрүүнд юу дөрөх вэ? Итгэр нэгдүгээр баг насандаа эдэлч чадаагүй бүх жаргалаа өнөөдөр нөхөж шигц. Дараа нь бид наригсан. Надад сархад зовдох сайн муу хэд хэдэн шалтгаан байсан. Найд бүсгүйтэй хайлтсан, ажлаасаа халагдсан. Бас хамгийн сайн найз маань саятан болсон. Түүн саад болгоё өөрийнхөөрөө.
Чи босоогүй юм уу? Хоц онц явъя. Хаач чинь машин авна. Одоо юу? Цонх хэрэгтэй байна штэ. Алийг хурдан гараад л жаа таа. Үш. Айтаах уу цонсоорой. За за. Хаймэр. Хүүх чи чи юу онцсон бэ ой? Юу яа ш? Энэ чи хаймэр биш юм уу? Төмөр юм уу? Чи машин өвдчихвээ ш. Хэ? Би чамд нэг айтаахан хувц байхгүй юм байхгүй. Аа? Яс мохо өрчих гээ байна уу? Мөнгөтэй баян хүн гэхэд жоох биш ээ. За за явъя. Аа, явъя. За. Ай. Ин хиний хамрыг үгүй машин. Манай найз энэ машин мөнгөтэй болохоор түр унж байгаа. Энийг хараа чи. Ямар гоё машин бэ? Машин одоос та чинь баян хүн юм байна да. Яамц юм шүү. Энийг авчих. Сайн байна уу? Өдрийн. За энэ манай суудлын загварууд нэг байна. Та авчих. Тэгээд хэрийг авчих. За. Уучлаарай. Хэн юм бэ? Би тийм жоохон үдсэж байгаа бол төхөө. Маш их голдог байх. За. Яс. Чинхэн баян хүний унаа чинь тэр. Уух. Хүүшээ. Энийг авчих. Яс. Энэ яаж хийх вэ? Өчигдөр. Харин энэ машин. Сайн байна уу? Сайн сайн. Энэ машин авах гэж байгаа юм уу? Аа. Сандрахсан яасан? Аа, хэнт надад ч гэсэн таалагдав. Гоё машин байна тийм. Харин гоё юм яа шүү. Хэрвээ та ахгүй болчвол над руу яриад хэлчих болох уу? Болно шүү дээ. Нэр их хөөц өгч. Бич биш л дээ. Авах гэж байгаа үн тэр. Тэр хүн. Тий, манай дараа авахгүй. Аа, за. Би жолооч нэм байгаа юм уу? Танд би юу ч усан уцаа өгч өгөхө. Тий, тий, уцаа. За. За, би авах бол хэлнэ зэ. Яху. Тэв. За, тааста. За. Нэр. Жинхэнэ баян хүн. Залуухан. Мөнгөтэй. Царайлаг. Сайхан бүсгүй юм аа. Дараа нь бид идэлэн газар авах шийдэл. Сүнхүү маань эхлээд мөнгөө үл хөдлөх хөрөнгө болох хэрэгтэй гэсэн. Найзын маань зөв. Өнөө үед ийм сайхан газрыг хурдхан шиг л өөр юм болохгүй бол ирэх 7 хоногийн 3 дахь өдөр гэхэд эзний хаалж мэднэ шүү. Манай хүн энэ ахыг эдлэнгийнхээ манаачаар аваад 500 долларын цалин тохирсон. Хүмүүс бас хурдан морьтой болохоор шийдэв. Тэр хар багасаа л энийг мөрөөддөг байсан гэсэн. Энэ бол түүний хобби. Баян хүн ямар нэгэн хоббитэй байхгүй бол хийх юм ерөөсөө олддоггүй гэж сонхгүй хэлсэн. Тэгэхээр нь би бас хоббитэй болохоор шийдэв. Гэхдээ чухам юу төглөөхөө сайн мэдэхгүй л байлаа. Марк зүгтөлх. Заас төглөлтгүй юм билүү?
дохой төжид юм билүү? Спортоор хичээллэж олимпийн авраг болдог юм билүү? Илүү гэр бүлтэй болох хүсэл хамгаас илүү оргилж байсан юм. Би чинь 30 жил гав ганцаараа байлаа шүү дээ. Одоо болсон. Хүүшээ сонгохгүй. Би чи чамайг дүндээ хайлаа шүү. Жаач тийм бэ? Хүүш. Сонгохгүй. Найз нь бодлоо. Найзт нь хобби хэрэггүй юм байна. Харин гэр бүлтэй болохыг шийдлээ. Хинтээ. Хин нь одоогоор тодорхойгүй байна л да. Гэхдээ гэр бүлтэй үр хөвгтэй болъё. Ер нь өнөөдөр хүртэл би яагаад гүнтэй суугаагүй юм бол та гэд өөрөөсөө асуулаа. Тэгсэн чинь өөрч сангуугийнхаа асуудлыг шийдээгүй юм биш. Харин өнөөдөр үл чи юу тийэр чинь томорсон шүү дээ. Яагаад гам бай чи? Яасан бэ? Наг илэлтэд хойшлуул. Яагаад? Лобби орцсон байна. Лобби? Лобби орчихсан байна гэдэг чи. Юу лобби? Гэхдээ яах вэ? Дундуур нь хор ороод намайг хүлэгдчихгүй юу? Хин? Тэрмүү гадаадын хамбаа. Оо! Одоо тэгээ яах вэ? Тэгээ яах гэж үгүй би. Өчтөчнөр юм боллоо шүү. Юу болсэ? Яагаад гэвэл машин тэрэг нормал хор хорон гэл бүх юм боловсдээ тэр яадгийг авах болилоо гэхгүй юу? Тэгвэл ингээ бүх юм дуусаа юу? Дуусаа. Байна уу? Байна даа. Би нөгөө машин үзэж яваа таарсан юм хэрэгтэй байна. Тамжина уу? Аа тий. Аа би тэр машиныг авахгүй болчлоо. Та намайг харин хилээрэ гэсэн шүү дээ. Тэгсэн тэгсэн. Тэгэл би тань руу ярьж байна. Одоо харин та авч болно шүү. За за. Баярлалаа. Баярлалаа. Үс чагна. Нөгөө хүүхэн ярьж шүү. Ямар? Яагаад вэ? Нөгөө гоё машиныг авах гээд байдаг. Тэгвэл энэ хүүхэн чи арай чиний заяаны хань юм шүү дээ. Сомхоо. Чи шарааданд очиж үзсэн үү? Гү. Тэгвэл тийшээ очиж үзэх цаг чинь болж мэдв. Хөөй. Чи орол дөнгөс сая гэрлмээр нэг очисон биз дээ. Дахиад л ганцаар энэ удаа өрдийнхаас бүр 7 дор. Тал бүгдэж ганцаарлын талаар ярилцж байгаа үзэгчдэд баярлалаа. Ер нь ганцаарл гэдэг бол хийд имээ хоосон утахгүй зүйл. Та ганцаардж байгаа бол яг одоо гэрээсээ гараад гэрийнхээ ойролцоо байх павд очиод пив шимэнг ягаад хүнтэй танилцж болохгүй гэж. Эсвэл яг одоо компьютер асаагаад үнтэй чадал ингл та тэнгэрлэг сэтгүүч шунд урлагч хүн төрөлхтөн хүн та гэр гинхэн баяжиг үзэж гэнэ үү бөө мөнгөтэй болмоор гэнэ үү тэгвэл боломжийг
амгаарай. Дээр ганцаараа амьдрэх юм шиг үстэй. Тийм. Утчих юм уу? 2 жил гарсан баг 3 жил шахчих шээ. Би танай дээр юм хэлж болохгүй. Энэ 23 дугаар байр байна шүү дээ, тийм ээ. Тэрний наадхийн орчны 3 давхрт яг тайшиг ганцаараа амьдрэх нэг ах байдг ус. Тийм. Нэг хэсэг нөгөө ах чинь бүр харагдхаа үчирсэн. Тэгээд орчноос бүр өмхий үнэртэй. Энэ хайлууд ч нөгөө өмхий үнэртэйтэй л гээд бүр гомдол гаргаад өдөөдгөө сандарчихсан. Тэгээ сандраад одоо нөгөө бохрийн шугамчил хагарчглаа гэж бодоод төсөө чинь нөгөө жижиг энэ айлын шалгаа үтээчихэд нөгөө ахыг хийчих шалгаа тагтаад очихгүй юу? Төсөө чинь цагдаа ирээд хаалгыг нь өвдөж ороод төсөө зүгээр ачин чадарч байдаг байгаа. Тэгээ бүр өөртөө хилжирээ. Гөөгөө Рүгээр ч байгаа хэлчээ. Наа чи дуусчихна. Аа, дуусчих. За, ингээд ер нь болчихлоо да. За, за. Яг шүт. Миний нэг хүнтэй гэрлэсээ босон багхгүй. Чи бит хоёрт алтан боломж байна. Мөнгөтэйч гэр мөнгөтэйч бол боломж байна. Ямар? Нөгөө машин өгсөд байсан зүйлс санаж байна. Тий. Тэр чам таалагдсан уу? Таалагдсан. Зүгээр. Энд ч л болохгүй да. Тэр хүүхэн бас чам руу байн байн хараадсэн шүү дээ. Анзаарсан уу? Үгүй. За тэрч яах вэ? Нэгд тоож би юм дээр хайртай юм чинь хоёр талд ингэж яваад хэрэггүй байхгүй. Энэ асуудал шийдсэн бэр. Яа ч хийдэг. Танилц. Өөрт тасах сайн найз нь бай. Баан хамт бай. Зөвхөн сон зов. Би шатглаа. Тэгтээ тэр чинь бол баян хүн. Би л нэмээ ядуу гойл өгчүүлж шин штэ. Тийм үстэ. За юу гэж тэ? Миний найз чинь баян залуу штэ. За чи. Өдөөд байгаа. Дормжтой том яагаад? Юу гэсэн үг юм бэ? Чамайг 50 сая долларын үнэтэй машин авах гэжсэн чинь хасан штэ. Мэдчихэж штэ. Чи бол баян залуу. Би тэр чинь өнгөрсөн асуудал. Ээ чи одоо болтол баян хөвөрөө авсан. Тэгжиж тэр бүсгийг өөрөө хатаж байгаа шүү дээ. Тэгэд би одоо тэрний өмнө баян болж үжилэх юм уу? Тий. Аа чи бодохгүй. Тэгээ би дараа нь тэр чи юу хийх юм? Ээ чи ямар хамаатай юм бэ? Чиний хэмиг ойлголт. Эхлээд өөрийн болох нь чухал байв. Өөрийн болох зүйд бол юу гэсэн ч яад юм бэ? Бүр болохгүй бол ингэхгүй юу та? Хараа би чамаага алтмааргүй гэсэн. Миний хайр байл болох шүү дээ. Хамгийн гол нь өөрсдийн болгоод авах юм бол чи бид хоёр томрдоор гэсэн шүү дээ. Сүмхөө би гэж яхаар чи соочвол яасан юм? Чи чинь намайг бодвол царилх шүү дээ. Би юу? Тэг чи. Тэгтээ болохгүй болохгүй болохгүй. Намайг тэр үгэлж чиний жолооч гэж мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээд би чинь нөхөртэй үйл яах вэ? Нөхөртэй үйл бүр сайн шүү дээ. Бүр сайн байхгүй юу таага? Чи бодлоо та. Ганц би бүсгүүд бол дулаад ч хэрэггүй. Одоо бол хүнтэй суугаагүй хүн миний найзтай айгүй бол суухчгүй. Аа нөхрөөс салсан хүмүүс бол бүр үгүй. Нэг хайсан юм чинь миний найз бас хайчих магадгүй л хүү. Нөхөртэй нормал үү тийм. Яа. Нэгийг хайрлаж чадсан юм чинь хоёрыг бас хайрлаж чадчих таарна шүү дээ. Тийм үст. Юу яах вэ? Би чиний ярьж байгаа юм юус ойлгохгүй. За тэгээд огт юм болов. Нөхөртэй ч үгүй. За найз. Хамгийн гол нь ингэж өөрийн болох чадварч жоол байна. Чи чадна шүү дээ. Чи чадна үст. Чаднаа чадна. Зөвшөөрөх үү? За зөвшөөрч. За тэгвэл. Наа чи яах вэ? Наа.
Миний утас. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Энэ нөгөө машин сонирхоод байсан залуу байна. Аа за. Та харин тэр машиныг авах болилоо гэсэн шүү дээ. Тийм тэгсэн. Тэгсэн чинь таныг авах болилоо гэж хэлээгүй болохоор танд өгөх боломжгүй гэж надад өгдөггүй. Аа. Тэгэд яах вэ? Харин дээ өөрөө завтай бол өнөөдөр ирээд нэг хэлээд өгөхгүй юу? За тэгээд тэгээ. Хэдийн үед очих вэ? Та өөрөө харин хэдэн цагаас завтай? А 2 гэд болох уу? А болон болон болон. За тэгвэл тохирлоо. За тий. За. Болцсон. Болцсон уу? Болцсон. Ямар юм бэ? Баярлах яах вэ? Яваад оцсон чинь нөгөө хөдөлгч чинь үгүй би тэгж хэлээгүй бол баларлаа штэ. Тэр ямар хамаатай би бүгдийн зохицуулчих штэ. Чи ятагш. Өдөрөгч та ингэж үстэй. Нааш явах гэж бөөм бөглөө ажлын дундуур ирлээ. Тэгээ үдийн цагаа уучдсангүй гэж өглөөд гараа заа юу? Тийм тийм яаж вэ? Чи дээр үдийн цагаан дүр шүү дээ. Таныг аймаа. Ямар мохоол тийм ээ. Харин чи тэр бүсгүүг заавалчгүй цагаан дүр шүү заа юу? Цагаан да. За. За. Одоо харин чамайг өөрчлөх хэрэгтэй. Яаж өөрчлөх вэ? Чи миний байдлаа болоод явахгүй юу? Яруус чамаг өөрчлөнө. Миний төлөвлөгөө тэмцсэн. Харин тийм. Үш, тэр залгач угаасаа чам таалагдаад ирэгээ биз дээ. За, болооч та. Хизээ би тэгж хэлсэн. Чи төгсөн шүү дээ. За, та өөрөө л энэ ямар залуу вэ дажгүй вэ гэхээр нь би гайгүй юм байна гэсэн болохоос биш. Ямар бодлоо чи та. Үш, үш, үш. Тэгээ болоо юм шүү дээ. Гайгүй, царайлаг, дээрээс нь толгой иргмээр баян. Чи болоо шүү дээ. Сайн бодлоо. Утаа өмсөв яв. Үгүй, үгүй би явахгүй. Сүлд нэгж хэлэх байсан мó те. Би чиний тэр өгч хэлсэн штэ. Би бац туусаа хамтрасаа л гэж бодцтой гэсэн штэ. Би юу яах вэ? Би юу өнгөрсөн? Би юу дуусан? Би бол боо. Би тэр бусаар чи очоод боогийн хөдөлмөр хийгээд өгөө бид үү. За за ага. Би яви. Нэр юм уу? Нэрээ. За тэгвэл. Оцаа. Оцаа амс. Цаг болох байла. За, баталлаа. Ба
баян хүн болж үжилэн гэж утгаар л тэнийг санагдаад байна шүү дээ. Ээ, хүн чинь баян хүн болж ядаад ах юу байгаа юм бэ? Чи зүгээр л тэр залуутай ижил зиндааны харагдах ёстой байхгүй юу? Тэгэл болов. Дараа нь та хоёр бие биедээ нэгэн сэтгэлтэй болсон хойно бол баян яд оогт батгүй болно. Ах дараа нь бүгдийн эвтээх ойлголоо хэлчихин заяа. За, ёо л та. За, за, за. Гэт хийд ахаа энэ үнсэн зүг хайтаах хүсэлээр байхгүй яаж явах юм? Зүгээрээ. Тэрэн санаа зовдгоо заяа. Хоёулаа шүү дээ. Чинхэн сайд нь очих хүсэлэн заяа. Төлөвлөгөөний дагуу гайхамшигтай сайхан бүтэж байлаа. Машин зардаг залуугч бид өөрсдийнхөө төлөвлөгөөнд хамруулж чадлаа. Тэгэхээр би энэ хүнд машиныг зарч болох мэт. Аха. Болов яах вэ? За ярилц. За ингэ болчихшгүй дээ. Тэглээ. Харин би яаж энэ бүсгүй бүдийн зоогонд өрх харгаа ерөөсөө олохгүй байсан чинь аз болоход бүсгүй өөрөөс хийжээр гаргалаа. Үгүй хоёр өнгөрц юм уу? Нааш ярих гэж би яас их төвчрвээ. Одоо харьж хоолоо идэж амжихгүй юм байна л та. Та өнөөдөр гадуур оролцохгүй юу? Төшөөрөл би таныг байлгүй. Болохгүй яах вэ? Таны жинжигтэй цоог өгч. Цоог? Тийм. Аа, таны захиалсан бол манай байх байна л да. Уучлаарай. Харин таа яаж гэрхв? Аа, би юу? Өндөртөө биш үү гэсэн. Бас байхгүй л дээ. Та хоёр миний дээрээс авч байгаа талаас гэж болно л да. Сайн шээх юм бол ингээд болно да. Иннес нэг ихч. Лазан. Тэгээ лазан, лазаны гасна. Лазан. За, харин та? Ижлэх. Уг нэгсэл. Цай өчтөө. Ямар цай? Өөр мэдээл нэг цай өчтөө. За. Ижлэх. Хай нэг сайхан ингийн хоол идэх. Тэгэхээр миний ордог ресторан тийм хоол ерөөсөй байхгүй. Сэрэн хөргөн жижигхан бол? Наа жижигч нь хүүхдээ. Маслах хотод талх өхөндөө бас жижигхан. Жижиг нь бас л хүүхдээ. Ингээд та юу хийдгүү? Би нэг компани эрхэлдэг тийм. Уртраг өргөрөг гэдэг юм шигтэй. Нууц шиг ямар үйл ажиллагаа явуулах вэ? Нефт. Нефт. Мхм. Бензин. Аа. Харин та? Алтай. Алтай. Ямар нэртэй компани вэ? Сүүжнэл. Сансын би. Тэгэл алтны бизнес эрхлэх байж шүү дээ.
Сайн байна. Гад байна уу? Бад байхгүй хөө. Аац. Жолоо барай дудж гин үү? Дудж гин үү? Алан жил болж штэ. Аац. Энэ тэргийг аваад хэр болж байгаа юм? Энийг үү? Аа. Энийг сайхан авсуу. Манай дарах чинь тэгэл. Машиныг чи солидог юм штэ. Тийм ба. Энэ загвар нь гоё гарлаа, энэ шинэ загвар гарлаа, тэр өнгөнд таарагдчихин, тэрэн зөөлхөн явдалтай юм гэж. Төрөл бүрийн машин явна. Тэрэн дээр нь би ч харин нэг бодолж үгүй шттэ. Даргаахаа буянд янз бүрийн машин юм тийм байх шүү дээ. Танаа захирал яаж ийн? Аа, манай захирал уу? Аа. Манай захирал яа гэж? Бас л байсыг нь машин солих шүү дээ. Аа. Дайны ч 7 хоног юм авсан машин гэж байгаа. Бараг л ажиллах юм да, баяч үзтэй ажиллахан байх юм да. Аа. Төмөр сайтай машин биш үү? Одоо удахгүй онго цаах гэж байгаа. Онго цаа. Онго цаах нь бүр тодорхой болсон л доо. Зөө. Харин би яаж нисгчийн курс сууд юм блэ гэж гайхаад байж. Онго цаа авцсан багт. Тэр нисгчийн курс мөрсний яг цаах шүү дээ. Суугаач. Тийм ээ. Суунаас. А чиний ихэд ер нь цалин хийдэг. Цалин бага баг. 30,000 доллар авчих та. Чинийх хэдв? Минийх баг өө баг баг. Гэхдээ чинийхээс 500 доллараар илүү юм байна. Тэгээд бараг л адилхан гэсэн үг дээ. Цалингаш нэг нэмэх байгаа гэсэн хэж байгаа. Яс. Захирлууд одоо гарч ирэх төгч байгаа болов? За одоо ер нь төгч байгаа багш. Машинаа гээд очихгүй. За, баяртай. За, баяртай. Аан чи олж устаалгацсан. Нөгөө тарганы элэг бүр дотор ихтэй тосонд нь шараад иддэг чи юу вэ нөгөө нэр нь ялбаг уу ялбаг ялбаг ч бас янзын гоё шүү дээ тийм ээ хатууны махан дуртай юу дуртай хэлгүй яд юм бэ нөгөө өмс гитар гээд 21 сар ил гал дээр бүхэл мах чанаал төмс лоон бүхлэр нь хийгээл элдсэн гурлаар дэвсэл иддэг ч мөн сайхан шүү дээ тийм ээ ястаа гоё шүү дээ тэр чинээс жинхэнэ монгол болохгүй юу тийм тэр чинь миний гарын хоо шүү дээ тийм үү тэгэл надаа хийж өгөөрэй. Тэглгүй яах вэ? Хийж өгөл. Энэ бүс би хэнгийн бүсгүй байл шүү. Баячууч нэг сонирн байдаг да. Тийм шүү. Яг бид нар шиг. Жинхэнэ язгууртан өөрийнхөө хүч чадлаар томсон хүмүүс чинь өөр үйдэг бохгүй юу? Миний хүчээр юу юмнууд ямар үйдэг билээ те. Жи мэдэн штт. Тийм штт. Тэр чинь бас нэрдийн компанитай гэж. Нэвтээ. Өчтгүүд онгоц аавн гэсэн айгууд хүний юм байл та. Онгоц уу? Тийм. Ямар амар бай юм бэ? Яа ястаа гой зоо. Одоо бүх юм гой болсон зөө. Би чамд хэлээ үстэй. Одоо энэ гой машин явах хэрэгтэй байна. Энэ машин чи яатсан юм? Хүн нэхэд ээ наа. Бүр гой машин. Бас байр. Байра. Чи чин тэрний ин гэрт урахгүй юу? Ганцхан сар л төрөөслөн штт. Харин энэ хугацаанд чи бол амжуулж хэрэгтэй байхгүй юу? Амжин үстэй. Амжин. Амжин. Ямар мөнгөөр батрал авах вэ? Ингээд миний хайр дурлалын өрнөл хэсэг хэлсэн.
төвд дээд зэрэглэлийн хувийн сууц 1 сарын хугацаатай түрээслэлээ. Бас орчин үеийн чамин заврын машин түрээсээр авлаа. Сэтгэлээ бие биедээ яаж илэрхийлэх юм бол? Тэгээд бид хоёр нилээд өрмөс болзоонуудыг зохиож баян бүсгүй тэр маань харин их таалагдсан шүү. Тэч миний хайр дурлалын зүд гайхамшигтай сайхан үргэлж илээ. Үнэн гэж юу? Үнэн. Үнэн. За чи баяжчаад манай нэг найз юм баарна. Найзтайгаа орсон гэсэн. Тэгээд хамгийн үнэтэй гэсэн вино, дарс, текила, виски. За зөөр юу гэлээ мартчихжээ. Авч уусан гэж байгаа юм чи. Тэгээ болоогүй. Тэр хайрд байсан бүх хүмүүсийг дайлсан гэж байгаа юм да. Ямар вэ? Хөш. Тэгэж нэ. Хичнээн гаг илээ. Говийн идлэн газартаа болсон гэсэн. Идлэн газараа? Тийм. Хөш. Тэгээ дээр нэмээд хурдуу удмын морь худалдаж авсан гэсэн. Яа худалдаж авч яах вэ? Манай анхны нөхөр харсан байх. За тэр яах вэ? Аа мичи. Бүхэл үтэн байна штэ. 50,000 долларын үнэтэй машин худалдаж авахгүй явж исэн гэсэн. Тэгээд явж чадна. Миний хоёр төлхөр харсан гэсэн. Сэлэр марема. Ой! Хачча. Чарнад их руу явъя. Чикирэд мэдх юм уу? Мууцэн. Нуухэр баху. Бор байчхуудын хорол. Орцсон штэ. Бид үү? Яа, гэрн. Чи очиж үзсэн үү? Бүслгүй яадаг юм бэ? Манайхан бүр ажиллах бөөнөрөө очиод гаднаас нь харсан.
Цэц. Baby, baby, baby. На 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 на. На на на. Сайн уу миний хайраа? Чи ч уулзаагүй утсан байж намайг хараад баярлахгүй байгаа юм уу? Ямар хөөрхөн шүү. Энэ бох яг чам шиг минь хүчрэхийг энтэй. Хоёр өрнгийн хатагнуудын байршлыг өөрчлөх хэрэгтэй байна. Энэ талихийг ийшин зөгөөд харин бодингаар ийшээ тавьчих. Гүүгүүгүү. Энэ чинь пингшүүгээр бол маш буруу зүйл. Харин энэ хоосон зэн. Чи бид хоёрын хурмын зураг. Ямар уу? Чи чи хаанаас гараад ирвэ? Юу гэсэн үг юм бэ хайраа? Би чинь ингээл чамаагаа санаад хүрээд ирлээ ш. Чи тэр үг нь аль эрт салсан шиг санагдах юм? За хайраа. Иртэд явдлаас хаш уурлаад байгаа юм уу? Хариугаа уучлаарай за. Одоо чи өтөр хооронд ямар ч юм байхгүй болсон. Чи битгий юм ярил та. Би одоо ажилтай гарь. Гарахгүй. Би яалтай ажилтай шттэ гарь л да. Хөш. Аа юу ажилтай шттэ. Хоёул та. Марла. Хоёул гараад ярилтгүү. Намайг уучлаарай мо. За уучлаарай гараа л та. Одоо бүгд тэрэ хайчихаа. Би тэр ажилтай одоо чи хайр. Яасан бэ? Сумгүй явъя. Яаж энэ бадлаа хаана нүгдэж байна? Татар муу хараа тань. Юу ч өвдөд байгаа юм. Сүүлийн үед ингэж байдаг болсон. Тэгээ одоо яах юм? Эмлэг хүргээд өгөхгүй. За тэгээ л өргөд өгч хэл дөө. За явь. За таа. найзуудынхаа хүлийг ирдэг үү? Биш. Эртэл ганц хоёр бөмбөс өгөхгүй яах вэ? Оо яхаа зүгээр би тоглож чаддгүй юм. Би цаагаад үгүй л дөө. Зүгээр яг ажиллаа. Цаадуудыг эргэлээр яаж бөмбөс өгөх вэ? Ярихгүй юу? Нөхөр чи их юм уу? Үгүй ээ, манай найз ирлээ. Сайн найз. Сайн дуулах уу? Мэдхгүй. Бид нар анх удаа л энд ирж байгаа л да. За. Али? За. Зүгээр. Хм.
гуйчлаараа бай. Ах сурч байгаа хүн энэ цохороо зогсон дээрээ. Аа за. Наа толгойч үнэхээр өвдөд байгаа юм уу? Амар өвдөж байна. Харин дээр жоохон дараад өвдөх үү? Энд л амар овоогодох юм. Яа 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 ил та. Хош, айтаха яач. Гүч заавал тэр хол имлэг явж яхаар энэ хүү ойрхон имлэгт үзүүлчих болдгүй юм уу? Ээ, намайг заавал тэр имлэгт үзүүлж гэсэн байхгүй юу? За, тийш нэгээс хургойл өчхий л тоо. Тэгээ урд нь явал та. Хараа. Яа. Үндэс дараа биш ээ. Зүүн гараа ингэж барайд. Энэ бичгийн дагуу эрхийн хуруу. Долоо хуруу. Чигчүүд хуруу байна гэж хэлээ. Үндэс дараа. Тэгэд энэ эрхийн хуруугаа дараа. Хөдөө мөрний хэмжээний зайтай. Баг зэрэг өгөөрөө хонгоо. Хот төсхий. Чэжээ жоо. Яарэ юм бэ? Тэгэл бүү яах вэ? Цогтлоо. Аа, энэ гар тэгшхэн, энэ гар баг зэрэг нуугаар кистерэ. Аа. За цогтлоо. Гайх. Та авьяас байш юу? Тэр цогт үзтээ. Наад дээр чин дарна. Аа. Наа за. За. Цогтлоо. Цог цог цог. Ах уу тахт гахт шүү. Та зах уу? Гэ зүгөр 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 чи. Тач ав ясван шүү. Би ганцаараа байх юм хараад амар гайхсан. Зэ зэ би цаглаа шүү. Өөрөөр хэлбэл би хоол. Зэ зэ. Санаа дэгдрөө. Үй. Санаа. Ямар их болт юм бэ? Ажил амжилт руу. Энэ манай найз. Санаа. Санаа. Баярлалаа. Зэ. Дэгдрөө. Өөрөө ч их хоол. Тэгээ. Өчиг алгаар. За, залгиер нь. Энэ анх сурж байгаа юм бол энэгөө цог. Тэгвэл надад байж байгаа ч юу. За чи цог. За. Хаши явч удаа сая. За одоо яг заа юм. Ой, так что? Ставочка.
За одоо яг. Гараа тэгшгэн. Хичээгээрэй. Чи чаднаа. Ирээдүйн ханаа ямар эмгтэй байгаасаа гэж боддог бай. Миний ирээдүйн хана хэдгээр тандам биш. Царайлаг биш. Хамгийн гол нь өөртөө таарсан мэдлэгтэй, ухаантай. Намайг ойлгодог, намайг хөндлөдөг. Тийм л бүсгүйтэй гэр бүл болж өөрхөнгөө ачцээгээ тойруулаад асан туршта цал буурал болтол амьдрна л гэж мөрөөддөг шин. Хоёул адилхан бодолтой юм байна. Чи маргааш тартай. Маргааш уу? Гаг бах яасан? Би чамаа гэртээ орж гарынхаа олоор талхсан. Замгар гал явуулчих юм лээ. Чирлийн амттай жижи. We were lucky to get this assignment got in the star of Puntitan. Hey, son of mine. I can't tell you how proud I am that you're following in your own man's footsteps. As a god, I know. I'm gonna learn you the three lessons of being a god, though. Just like my... Baby, baby. Өйдөө гүйц. Өйдөө бэ? Зошид. Ямар гоё юм бэ? Бүжиг үсэрчих. Би танд ирж хоол идэх юм чингээ. Өглөөнөөс хойш юу ч хийдэггүй шээ. Маш сайн. Найзынхаа гарын хоолыг дэсэн ятгуулж байна. Одоох. Би энэ сумхуг нэг юм явуулчих байтугай. Хайцсан болов. Яах юу авах ирж л яваад. Би нэг очих уу? Оо, очихлаа.
Манайх ямар вэ? Сайхан л байртай юм байна. Хоёр тогтсон шүү дээ. Тийм үү? Гурван нэлтэй. Гурван нэлтэй? Тий. 8 өөрөө. Оо. Цаг чинь юм дээ. Оо, адах. He was upset about being taken off the altar boy. Is there a way Donald could stay on the altar, please? The boy couldn't reach down the line. His father beat the hell out of him over that line. Oh, he shouldn't do that. Chagna! Honk to grad in! Samko alakhata! Tick, tick! Чагна энэ тухайга хүн хэлэхгүй сонин штэ. Өөрөө манай хүний найз нь. Тийм л дээ. Аа. За би одоо хар. Яасан сонго? Сонго яц. Сай тэгээ юм ирсэн. Би ирсэн ма хайра. Хайр нь одоохон. Чи түүч. Хин ч ямаг дууцсан. Яа тийм. Чи намайг хохироож байгаа бол би ч гэсэн чамаа хохироон за. Эцээд ч юу юм. Энэ мөхөн чи надаас юугаар илүү юм? Чи юу хочиш? Өөдгөө. Гарахгүй. Энэ хэвээр бүр дууш мууцгүй зүйлөө. Хөөй. Чиний араас хүүгөө гарсан шүү дээ. Юу болов юм бэ? Чи гадаа байна. Чи чи яасаа хүндтэй бай. Одоо уусаа хараад байна. Бодлаа. Манай хүүд боо хүмүүс байна. Баярын тийм ээ. Би гэрээ чи гадаа гараж чи үгүй байна.
Гэрээ шинэ гараад ирэх чинь. Цэвэр хэм гарч ирэх юм. За. За за. Бугаа яа дөрчлөө. Бугаа оч. Хаана тайлач. Бугаа яа. Ана маралжингоо чинь сүржирэн бизнес эрхэлдэг байсан юм биш. Тэгээ бөө өрөнд орсон. Ана барай, ана нөхрөөс авах заагаад өгсөн байна. Яста өөдгөө амт юм аа. Дэлгүүлтэй холбоо барьсан юм уу? Барайгүй. Өчигдрөөс эхлээ утас нь холбогддог. Өнөөдөр хүртэл залгсан чинь холбогдохгүй шүү дээ. Мессеж бичлээ. Бицээ. Юу гэж? Уу юу хөтөө өчигдрийн эмэгтэй надаа ямар ч хамаа авахгүй. Тэр нэг юм шоналтай хүүхэн байд ингээд. Яах вэ? Одоо яах вэ гин шүү. Миний мөнгө дууслаа шүү дээ. Харин тийм ээ. Чиний тэр маралжингоос хамаг юм болж байгаа. Бүх юм сайхан бүтэж яах чинь. Би ямар тэгээ дууцсан юм биш тээ. Яах вэ? Жолооч руу нэрдэг юм уу? Чи утсыг мэдх юм уу? Жолооч жолоочийнхаа утсыг мэдэн шүү дээ. Тэгвэл ярил л та. Дэлгүүн үү? Мид одоо гараад ирээ. Юунд сэтгэлээр онсон юм бэ? Тэрний сайхан залуу олдчихл таарна шүү дээ. Тийм биз дээ? Тэр муу юм юу юм? Бүх хүмүүс мөнгөөр хөдөлж авч болно гэж бодсон юм байна та. Тэрний мөнгөсөө тэмдэл юм байна. Би танд хэлсэн шүү дээ. Энэ санаа чинь бүтэхгүй юм байна аа. Одоо болиё гэж. Хөөе. Дэлгөнө. Тэр өчтөрийн хүүхэн яг ихнэр нь муу юм болов? Яа, та болил доо. Би юу ч бодмооргүй. Байна. Аа, байна уу? Байна. Дөлгөөр үү? Тий. Сумгүй байна. Хоёлаа нэг уулзах хэрэгтэй байна. Яг гэсэн. Чухал ажил байна. Чухал аа. Аха. Хэзээ? Яг одоо. Хаана уулзах юм? 9-р хороллын 6-р байр. 9-р хороллын 6-р байрны тэнд уулзая. За. Ой, за одоо энэ дэр каналд явах хэрэгтэй байхгүй юу? Байна уу? Дөлгөөн гэж хүн байдаг уу? Тий. Таны үрлэлийн дагуу JL компаниас ярьж байна. Аа за. Та манай компанид хүрээд ирэх боломж байна уу? За. Тэгээ тэгээ би яваад чи. Тэгвэл та 402 цагт хүрээд ирээрэй. За. Аа бичиг баримтаа мартаа. Аа за. Баярлалаа. Зүгээрээ. Yes. Ашгүй тий.
Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Суулт. Би өглөө ажил дээрээ ажил орох хүмүүсийн анкетыг үзлээ. Тэгсэн чинь таньд хүний зураг гараад ирсэн. Амар гайхсан. Нэрээ. Энэ сүм манай ажил орох гэдэг юм уу? Голив тоглоход цалин ч нөхөхгүй нь вэ? Аа? Зүгээрээ би тэгэд ганцхан удаа ирсэн. Тэгсэн юм би. Яах вэ? Тэгээс хэлээд чи болов уу? Тэгье. Би ч нэг ажил чинь тайлцчих цаа. Дөлгөөнийг яаралтай олох хэрэгтэй байна. Яах гисэн. Гөө яах вэ tie. Чана өөрийнхөө өчтрийн үйлдэлийг миний буруу биш ээ гэж хэлэх гээд байхгүй. Тий. Та хоёр бас дахиад үлгэр зөхөх гэж байна. Өрш. Дөлгөөнө чи яах гээд байна? Дахиад миний дүүрөө уцтаад үзээрэй аа та хоёр. Дүүрөө чи яриагүй шүү дээ. Тий шүү дээ яриагүй. Дүүг чи битэр танихчгүй tie. Тий. Захиралтай чи уулзах гэж байхгүй. Тэгээ яага. Тэр чи миний дүү мэдүү. Яг миний дүү комдох гэх юм бол наад үсгий чинь усан шүү мэдүү. Холбоотой байлгүй яах вэ? Чи үтэрийг хийх ажил шүү дээ надад чинь. Зайлм. Охгүй. За тэгвэл би сонголт хий. Бүсгэчүүдэд энийг. Өнөөдөр чинь анхны ажлын өдөр. Тийм болохоор тэмдэглэх хэрэгтэй.
чи тэгээд манад үд үнэхээр хайртай юм. Хайртай байлгүй яах вэ? Энэ маань дөлгөөнтэй уулзсан цагаас хойш шүнж унтгаа байсан. Яагаад гэвэл зүрхээр нь хатгаад байдаг байхгүй юу? Өөш. Аа. Би өөрөөс нь сонсомоор байна шүү дээ. Тий. Би маш их хайртай. Тийм үү. Чи тэгээд гэрлэх сандаа тавихад бэлэн үү? Бэлэн бэлэн. Тий. Ашигт. Тэвэл үү шүү дээ. Би чамаг ямар нэгэн аргаар заавалчгүй төлхөнтэй уулзахыг заяа. Харин чи тэр үед гэрлэх сандаа тавь. Тий шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол суйн бүгд өөх хэрэгтэй. Чи чадах уу? Маш зүг. Одоо яг цаг нь болсон. Та яг л нэг тансаг ярьстраа. Гэхдээ энэ бол сүүлчийн үзэгдэл. Учир нь сүмхүү бэкери дампуурлын ирмэг дээр байгаа. Таны жихэн. Баярлалаа. Эртээтийн болсон явдал би танаас уучлалт гуймаар байна. Зүгээрээ. Тэр тухай чинь төлхөр ах надад маш ойлгомжтой сайн тайлбарлаж өгсөн. Одоо санаа зовлоо. Таны бизнес сайн уу? Бизнесээ? Аа, нэгт үү. Нэгт юм ажил яах вэ? Бүх юм окей? Тэг, бүх юм сайхан байгаа. Сонин гэвэл нэрээ би нэг шинэ мэх гэж байгаа. Нэгт их үйлдвэрээс шүү дээ. Нэгт их аврахаас Улаанбаатар руу төмөр зам татах гэж байгаа. Төмөр зам? Өөрийн өрөнгөөр үү? Өөрийн өрөнгөөр. Би хот дотор бас метро байгуулт юм билүү гэж бодож байгаа. Метро? Тий. Наад чих сонирхолтой байдсан шүү. Боломж юм байгаа ч. Тэгээ энэ төвжрлийг чинь мартын шүү дээ. Харин таны ажилд ажгүй юу? Би яах вэ? Уул уурхайн бизнес удирлын чанартай болохоор бизнесээ өргөжүүлээ гэж бодоод Сэлэнгэ аймагт 2000 гаад чадуун жимсний үр суулгасан. Монголд ургад юм уу? Ургалгүй яах вэ? Намраас оливын тос үйлдвэрлэх санаатай. Оливын тос чих хүний. Ямар амар ийм юм бэ тий. Хоочлаа. Сосхоо эс чигээс болж өгдөг. Хөөш. Манай компани тослог нэгтлэн гар орох гэжсэн бүсгүй Монголын дэргүүн баян байхын гэж би яаж мэдхий юм бэ? Уучлаарай. Та хүн андуурахгүй ч. Өөрөө манай дүүгийн байшин хөсөж байгаа бүрээ чи мэдтэй. Ой, гоёхан хөгжим чи. Нэг тул хоёр надаас чи арай үнтэй санагдахгүй байна уу? За хамгууд бид. Чалчид дууссан бол миний ресторанаас зайл. Нэр эндээс би яаж гарсан юм болов? Яаж гарснаа одоо ч хүртэл санадгүй.
Сайн уу? Сайн. Чи сайн уу? Сайн. Чагна. Өнгөрсөн бүх зүйл намайг уучлаарай. Зүгээрээ. Харин намайг уучлаарай. Чи яаж гэж? Гэрлүүгээ. Харин чи яаж гэнэ? Би я сарлаа. Төлгөнөө. Танах хаана вэ? Манайх энэ харагдаж байгаа 12 дугаар. 12 дугаар. Манайх ус тэнд байдсан шүү дээ. Тийм үү? Танах хэдгээр орсон? Манайх 2-р орсон, танах 2-р орсон. Хөөе, ямар сони юм бэ? Гү тэгээ чи тэр яагаад тааралдгүй байсан юм болов? Харин тийм. Танах энэ ирээд удаж байна. Би ч нэрээ баг 3 жил орч болж байна шүү дээ. Танах ямар сони чи тэр баг зэрэг ирсэн шүү. Би бас 3 жил шиг болж байна. Тэгээд ердөөсөө тааралдаж байгаа. Чи нөгөө нэг нэг том бүрээ бүрээ яваад байгаа залуу биш үү дээ? Үгүй шүү дээ, тэр чинь би байхгүй юу? Аа. Тэгвэл би чамд харсан юм байна. Яг тийм биш үү дээ? Чагаа. Чи нэрээ тэр яг юу? Үхээр тэр бай. Энэ мөчөөс хойш би дахиж ерөөсөө ганцаардаг. Дөлгөө бит хоёр хүлэмжийн цэцгийн бизнес эрхлээд хамтдаа амжирч байна. Гүтгүү Рахман мотоциклан асаагаад цэцэг түгээгчээр манад ажил орсон. Аа харин сонхгийн маань өвлөлт гарч гадаадууд биш монголчууд өөрсдөө олборлохоор байна. Найз маань жинхнээсээ томорсон байна.